Цагийн хүрд мэдээллийн хөтлөөр эхэлж байна. За хөтлөөрөө хэн дэлхийд эхэнд өрнж байгаа хамгийн сүүлийн үеийн мэдээллийг хүргэе. Студид орчуулагч редактор Ариун Чимэг ажиллаж байна. За оройн төргий. За тэгэхээр Парисын халдлагын дараах айдас болгоомжлол намжааг байхад өнөөдөр орон нутгийн цагаар өглөөний 7 цагийн орчимд Мали улсын нийслэл Бамако хотын Радисон Блу зочид буудалд бол зэвсэгт этгээдүүд халдаж 170 гаруй хүнийг барьцаалсан ийм үйл явдал болж байна. За одоогийн байдлаар бол 9 хүн амь өргөдсөн гэсэн мэдээтэй байна. За тус зочид буудалд бол 140 гаруй үйлчлүүлэгч 130 гаруй ажилтан бол барьцаалагдсан гэсэн ийм мэдээ байна. За барьцаалагдсан хүмүүсийн дунд бол Америкийн нэгдсэн улс, Бүгд найрамдах Ардуус, Францын иргэд, мөн армийн болон агаарын тээврийн компани ажилчид байгаа гэсэн мэдээ байна. За зэвсгэлсэн 10 гаруй этгээд бол зочид буудлын дотроос нь төгссөн. Гэхдээ корон судрыг цээжээр унссан 20 орчим хүнийг л сулласан тухай зочид буудлын хэвлэлийн төлөөлөгч бол утсаар мэдээлсэн байна. За Малигийн цагдаа тусгай хүчнийхэн барьцаалагдсан зочид буудлын эргэн тойронд хамгаалалт авч өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа гэсэн мэдээ ирж байна. За мөн тус улсад инхийг сахиулж байгаа Францын цэргүүдийг ч гэсэн барьцаалах ажиллагааны бүсэд бол дайчлан гаргасан гэсэн ийм мэдээ байна. За Бамако хотын төвд бол засгийн газрын барилгуудын дунд оршдог Радисон Блу зочид буудал нь бол тансаг зэрэглэлийнх ихэвчлэн гадны иргэд үйлчлүүлдэг ийм газар юм байна. За аюулаас хамгаалах хүчнийхний мэдээлж байгаагаар алан хятагчид зочид буудлын Францын Air France агаарын тээврийн компанийн нислэгийн багийнхан буудалсан 7 дугаар давхарт гал нээсэн гэсэн ийм мэдээ ирж байна. За Францын Air France агаарын тээврийн компанийн нислэгийн багийнхан ихэвчлэн энэ зочид буудлыг сонгож үйлчлүүлдэг юм байна. За Бамако аюулаас хамгаалах хүчнийхний мэдээлж байгаагаар алан хятагчид зочид буудлын 7 дугаар давхарт ихэвчлэн байрладаг Францын агаарын тээврийн компанийнхныг байлсан гэсэн мэдээ байна. За Францын хэвлэлийн мэдээлж байгаагаар зэвсгэлсэн 3 этгээд бол дипломат албаны автомашинаар энэхүү зочид буудалд очиж дотгош нэвтрэхтэй гар бөмбөг ашигласан гэсэн ийм мэдээллийг бас өгч байна. За одоогоор Америкийн нэгдсэн улс, Хятад, Францын иргэд барьцаалагдсан нь тодорхой болсон учраас эдгээр улс орнуудын эрх баригчид иргэдээ аюулгүй гаргах асуудлаар бол зөвлөлдөж байгаа гэсэн ийм мэдээ ирж байна. За Баруун Африкийн Мали улс бол 2012 онд цэргийнхний төрийн эргэлт хийснээс хойш энэ улсад бол тогтворгүй байдал бий болсон. За Мали улсын хойд бүсэд их хэмжээний газар нутаг бол салан тусгаарлагч Овуг аймгийнхан Хяндаг, мөн Исламын хит даврагч Боко Харам зэрэг бүлэглэл бол энэ улсад үйл ажиллагаагаа бол ихээхэн идэвхжүүлж байгаа юм аа. За дэлхийн нийтийг цочроосон террорист халдлага ийхүү Баруун Африкийн улсад давтагдсан ч гэсэн Францын нийслэл хотын нөхцөл байдал бол олон улсын анхаарлын төвд хэвээр байна. Иймд дэлхийн хэвлэл мэдээллийн томоохон агентлагуудын Парисын халдлагын талаарх мэдээллийг үргэлжлүүлж хүргье. За тэгэхээр Францын прокурорууд Парисын халдлагын гол сэжигтэн Абдел Хамид Абаауд лав гарагт цагдаагийн тусгай ажиллагааны үеэр алагдсан болохыг баталж мэдээлж байна. За энэ сарын 18 буюу өнгөрсөн лав гарагт Францын цагдаагийнхан Парис хотын Сент Денис дүүрэгт тусгай ажиллагаа явуулах үеэр 2 сэжигтэн алагдсан. За тэдний нэг нь бол ерэн сурвалжлагдаж байсан Абдел Хамид Абаауд мөн болохыг бол хурууны хийгээр нь тогтоосон байгаамаа. За прокурорууд тусгай ажиллагааны явцад цугласан нотолгой баримтаар Парисын халдлагын гол сэжигтэн Абдел Хамид Абаауд дахин халдлага үйлдэхээр бэлтгэж байсан гэсэн ийм дүгнэлтэнд хүрсэн байна. За Парисын цагдаа нар бол тусгай ажиллагааны үеэр 7 сэжигтнийг баривчлан саатуулсан юм байна. За Францын дотоод хэргийн сайд бол террорист халдлагын гол сэжигтнийг тусгай ажиллагааны явцад алагдахаас өмнө Европын аль ч орон түүнийг Европод нэвтэрсэн тухай мэдээлэлээ бол дамжуулаагүй. За түүнийг Бэлэг улс руу зугтаж гарсан гэж бол тооцоолж байсан. За гэвч Европын холбооны улс орнуудын цагдаа тагнуулынхны мэдээлэл дамжуулах үйл явц бол учир дутагдaltaй байна гэж Францын засгийн газар бол үзэж байна. Иймд терроризмтэй тэмцэхэд Европын холбооны гишүүн улс орнуудын хооронд мэдээлэл солилцох ажлыг бол өндөр түвшинд зохион байгуулах нь чухлаа гэдгийг Францын засгийн газраас өнөөдөр мэдгдлээ. За одоо бол Францын цагдаа нар Абдел Хамид Абаудыг Парисын халдлагад ямар үүрэг гүйцэтгсэн бэ гэдгийг бол нягтлан шалгаж байгаа юм байна. Одоогоор түүнийг өнгөрсөн 3 дугаар сараас хойш Франц улсад террорист үйл ажиллагаа зохион байгуулахаар төлөвлөж байсан 4 удаагийн террор ажиллагаа зохион байгуулах хувилдаанд оролцсон байхыг үүсгэхгүй гэсэн ийм мэдээллийг Францын прокурорын газраас өгч байна. За би та бүхэндээ Малид болсон үйл явдалтай холбоотой шуурхай мэдээллийг хүргэлээ. Үргэлжлүүлэн
Парисын халдлагын тухай мэдээллийг хүргэе. За бүгд найрамдах Франц улсын нийслэл Парис хотод өнөөдрөөс яг 7 хоногийн өмнөх Баасан гарагийн шөнө улсан халдлагын дараа ямар үйл явдал өрнж байгаа орчуулагч редактор Ариун Чимэг та бүхэнд хүргэлээ. За тэгвэл дэлхийн нийтийн анхаарал дугаа Парис хотод гарсан өндөржүүлсэн хамгаалалт ард иргэдийн уур амьсгал болоод нөхцөл байдал ямар хэмжээнд байгааг манай сурвалжлах хэсгүүд 2 өдрийн зайтай газар дээр нь очиж сурвалжилснаа та бүхэнд хүргэе. Ингээд сэргэлэн иш дорч нарын өнөөдөр ирүүлсэн сурвалжлагыг эхлээд та бүхэнд үзүүлье. За хэдхэн хоногийн өмнө террористуудын халдлагад өртсөн Парис хот өнөөдөр харьцангуй тайван гэж хэлж болохоор байна. За гэхдээ өнөө өглөө алдарт хөлбөмбөгийн стадионы ойролцоо бас буудалцаан болсон. За энэ буудалцаанд цагдаагийн нэг албаа агч шархтаж с жижигтэн 2 нь насварсан гэсэн мэдээлэл байгаа. За энэ мэдээллийг тооцох юм ба Парисчууд харьцангуй тайван ажил амьдрал нь хэвийн үргэлжилж байна. Энгийнүүдээр харахад айж цочод сандарсан юм уу эсвэл мэгдсэн тийм юм ерөөсө харагдахгүй байна. За хаана гудамжны буланд цагдаагийн хамгаалалт байна. За одоо хүртэл биднийг зураг зогсоохыг шаардаж цагдаа ирж байна. За энэ бол өнгөрсөн 1-р сараас хойш нэмэлт хүчтгсэн ийм хамгаалтууд гарах болсон гэж энтхийн хүмүүс ярьж байна. За сая та бүхэнд үзүүлсэн мэдээ сурвалжлага бол яг өнөөдрийн Парис хотын дүр зураг. Тэгвэл дэлхийн хамгийн өндөр хамгаалалт жинхэнэ утгаараа идэвхтэй байгаа улаан гэсэн зэрэглэлд нэгэн төрсэн Парис хотын нөхцөл байдал уржигдар буюу 2 өдрийн өмнө ямар төвшөнд байсныг манай сурвалжлагч Цэнд Үлзэн уян нарын сурвалжилснаар үргэлжлүүлэн үзүүлье. Халдлага болсон газруудад очиж нөхцөл байдлыг сурвалжлах гэсэн боловч бүх газруудыг цагдаагийн хамгаалалтанд авч энд зөвхөн шинжилгээ хийх мэргэжилтнүүд болоод тагнуулын ажилтнуудыг л нэвтрүүлж байна. Халдлага гарсантай холбогдуулж мэргэжлийн том камераар Парисын гудамж талбайд цагдаагийн байгууллагын хэрвээ зөвшөөрөлгүй бол бичлэг хийхийг хориглоод байна. Мөн бүх гудамж талбайг бүрэн камержуулж цагдаагийн хэсгүүд 24 цагаар хяндаг болсон байна. Үүнээс гадна сургууль цэцэрлэгч гэсэн хамгаалалтанд авч хүүхэд, багш, сурагч, эцэг эхчүүдийг дотогшин шалгаж оруулж байна. Парис хотын гудмаар явж байхад бол цагдаа болон хүчнийхэн хамгаалтанд гарч ирсэн. За шаардлагатай үед унаад хэргийг зогсоож үзлэг, нэгжлэг хийх ийм арга хэмжээнүүдийг авч байгаа. За ер нь бол Франц улсад өнөөдрийн байдлаар манай улсаас нийтдээ 4000 орчим монгол иргэн ажиллаж сурч байгаа. Элчин сайдын амнаас энд ажиллаж байгаа монгол иргэдтэй хандан онцгийн шаардлагагүй л орон үеийн цагаар олон нийтийн газраар явахгүй байх зөвлөмжийг хүргүүлж, за хэрвээ хил гарах байдаг юм өөр улс руу зорчих, за мөн шаардлагатай ийшээ тийшээ явах ийм хэрэгцээтэй байгаа бол бидээ заавал холбогдох бичиг баримтаа авч яваарай гэдэг зөвлөмжийг хүргүүлээд байна. Францын эдийн засгийн гол тэргүүлэх салбар бол аялал жуулчлал. Жилдээ 80 сая жуулчин хүлээж авдаг орон. Иймд олон хүн цугладаг газруудад легионерууд, мөн цагдаагийн ажилтнууд тасралтгүй эргүүлд гарч байна. Манай элчин сайдын яамнаас бол монгол иргэдтэй бол байнга харилцаа холбоотой байдаг. Одоо энэ халдлагын өөр бол бидэнтэй бас холбоо тогтоож бидэнд бас болгоомжтой гадуураас аль болох гарахгүй байхыг бол анхааруулсан. Одоо тохиол байнга хөгж идэг. Франц улс хэдийгээр Европын холбооны гишүүн орон хэдий ч нөхцөл байдал ийхүү хурцдмал байгаатай холбогдуулж Шенгений визээр өөрийн улс руу нэвтрүүлэхийг зогсоож байгаа гэсэн албан бус мэдээлэлж гарч байгаа юм. Иймд яам дараа дамжуулан визээ олгодог болж байна. Парис хот Цэнд Үлзэн уянаар сурвалжиллаа. За Парис хотын орчин нөхцөл сүүлийн 3 хоногт ямар хэмжээнд байгааг Монгол Медиа агентлаг үзэгч та бүхэнд газар дээрээс нь сурвалжлан үзүүллээ. За Мали улсын нийслэлд үйлдэгдсэн халдлагын талаарх шин шуурхай мэдээллийг бидж цаг алдалгүй та бүхэнд хүргэж явах болно. За хөдөлмөр эх орон дөрнж байгаа үйл явдлаар үргэлжилж байна. Улсын хурал ард нийтийн санал асуулгын тухай хуульд зарим талын нэмэлт өөрчлөлтийг оруулахар болоод байна. Энэ хуулийг өөрчилснөөр аливаа асуудлаар ард нийтийн санал асуулга явуулах эргэцүүн боломж бүрэн бүрднэ гэж хуулийн төслийг санаачилсан гишүүд үзэж байна. За улсын хурал 1995 онд ард нийтийн санал асуулгын тухай хуулийг батлан гаргаж байсан. Тухайн хуулийг сонгуулийн хуулиудтай уялдуулах, боловсронгуй болгож өөрчлөлт оруулах саналыг улсын хурлын гишүүн Нямжавын Батбаяр улсын хуралд гаргаж хологдох төслийг өргөн мэдүүлээд байгаа юм. Асуудал улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар яригдлаа. Үндсэн хуулинд өөрчлөлт оруулахын тулд ингэж хугацааг татаж шавдуулаад байх ямар хэрэгтэй юм бэ?
тэртээ тэргүүн үндсэн хуулинд өөрчлөлт оруулах энэ өргөн баригдсан төсөлч их хурлаар батлагдахгүй. Энийг л асуух гэсэн юм. Ер нь нэг буруу юм хийхин тулд мөрдөж байгаа хуулийн хугацааг наашаа татаж энэ их хурл сууж байгаа гишүүдийг нэг гарын үзүүрт эргүүлэх гэж оролдоод байдаг чинь ямар учиртай юм бэ? Тэгэхээр энэ хууль бол үнэхээр техникийн шин чанартай өөрчлөлт хийж байгаа хууль. Удаа дараагийн сонгуулийн хууль өөрчлөлтөө тэр өөрчлөлтийн дагуу энэ хуулинд өөрчлөлт хийгээг учраас энэ хууль маань өнөөдөр хэрэгжих боломжгүй болцсон байгаа. Тиймээс энийг засыг шилжиж байгаа. За тухайн хуульд зохион байгуулалтын болон техникийн шинжтэй өөрчлөлтийг оруулснаар ард нийтийн санал асуулгыг явуулах эрх зүй орчин бүрдэнэ гэсэн тайлбарыг Гишүүн Батбаяр өгч байна. Харин Гишүүн Бадмаанбөгийн Батэрдний хувьд улсын хурал үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах зорилгоор хэсэг бүлэг хүмүүсийн яв зүй эрх ашигт нийцүүлж ард нийтийн санал асуулгын хуулийг өөрчилж болохгүй гэсэн байр суурьтай байна. За нийгмийн тулгамдсан бодлогын чанартай аливаа асуудлыг ард нийтийн санал асуулгаар шийддэг байх зарчмыг тогтоох шаардлага байгааг Гишүүн Нэмжуугийн Батбаяр тайлбарллаа. Тэртээ тэргүй энэ үндсэн хуулинд өөрчлөлт оруулахгүй гэдэг ингээд олон түмэн байр суурь илэрхийлээд байхад заавал одоо энэ санал асуулгын хуулинд өөрчлөлт оруулж өнөөдөр одоо улс орны эдийн засаг ард түмний амьдрал өнөөдөр өдрийнхөө одоо хоолыг яах вэ гэж ингэж зүдэрч байгаа олон түмнийг дээр нь нэмж бухимдуулах ямар шаардлага байна вэ? Ард түмний төлөөллийг илэрхийлэвэл ард түмэнд өөрчлөлт байгаа. Тэгээс ард түмнээс сонсох цаг нь болсон. Одоо монголчууд хуваагдаад талцаад яваад байна. Энэ байдлаас гарах монголчууд эвтэй байж нэгдэлтэй байх асуудлыг бол ард түмэн өөрсдөө шийдгэе. Тэрийг ард түмний төлөөлөгч улсын их хурал нь үндсэн хуулиараа олох үүрэгтэй. За сонгуулийн эрхийн хорооны дарга Содон Цэрэнгийн тайлбарлаж байгаагаар бол ард нийтийн санал асуулгын тухай хуулийг сонгуулийн хуулиудтай нийцүүлж зарим талын өөрчлөлт оруулах шаардлага бий гэж үзэж байна. Нэр томьёоны хувьд бол зөрчилтэй юмнууд байж байгаа. Санал асуулгад оролцогчдод үнэмлэх олгоно, шилжүүлэг олгоно гэсэн ийм заалтууд байж байгаа. Энэ бол бас одоогийн их хурлын сонгуулийн хууль, сонгуулийн бусад хуулиуд дээр бол ийм юмнууд байхгүй. Хуучин бол үнэмлэх олгодог, шилжүүлэг олгодог байсан. Тэгэхээр ийм зүйлүүдийг бол бас зайлшгүй өөрчлөх шаардлагатай гэж бодож байна. Ард нийтийн санал асуулгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонхон санал нэгдээд байна. Хуулийн төслийн хэлцүүлгийг үргэлжлүүлэх юм. Сонгуулийн хууль эргэцэн орчныг боловсронгуйлах шаардлагатай гэж улсын хурлын гишүүд үзэж байна. Улсын хурал холбогдох хуулиудын төслийг хэлцгээр тогтлоо. Улсын хурлын зарим гишүүний санаачлан боловсруулсан хуулийн төслөөр бол улсын хурлын сонгуульд нэр дэвшигчдийн сурталчилгааны материалыг сонинуудад нийтлэх боломжгүй байдлаар хуулийн зохицуулт хийгдэж болзошгүй байна. Тиймээс асуудлыг эргэж авч үзэх шаардлагатай байна гэдгийг улсын хурлын гишүүн Саран Гэрэл санууллаа. Сонгуулийн хуулийн төсөл дээр 83-84 зүйл дээр бол радио, телевиз, интернет орчин гээд яг заагаад өгчихсөн байж байгаа. Сонин бол хамгийн анхдагч хүчтэй зэвсгээ. Яагаад сонин гэдгийг нь яг өөрийнх нь нэршлээр нь оруулж болохгүй юм. Хэрэв үнэхээр одоо сонин энд багтаж байгаа юм бол энийг бас хэвлэл мэдээллийн хэрэгслийн хувьд ялгуурлан гадуурхахгүйгээр сонин гэдэг заалтыг би тусад нь оруулж өгөх юм саналтай байна. Сонгуулийн сурталчилгааг хориглоогүй, сонгуулийн сурталчилгааг нэр дэвшигч нам эвслээ өөрөө сонгоод аль сониноор сурталчилгаа хийх вэ гэдэг нь ард талд нь нээлттэй байгаа учраас таны эзэн шиг тэр сонгуулийн сурталчилгааны арга хэлбэр дээр нэмээд сонин гэдгийг нэмээд ажлын хэсгийн хэлцүүлгийн үед нэмээд оруулах боломжтой. Илүү тодруулаад тэрнээс хориглоогүй юм чинь. Улсын хурлын гишүүн Бурмаа нарын санаачилсан хуулийн төслөөр бол сонгуульд намын жагсаалтаар нэр дэвшигчдийн нэрсийг саналын хуудасд бичдэг болъё гэсэн саналтай байгаа юм. Харин улсын хурлын 48 гишүүнийг 26 тойрогоос сонгодог одоогийн зарчмыг өөрчилж 48 тойрогтой болох саналыг улсын хурлын гишүүн Сундуйн Батболд нарын 6 гишүүн улсын хуралд гаргаад байна. Улсын хурлын гишүүн Баасанхүү нарын хувьд улсын хурлын 38 гишүүнийг тойрогоос 38-ыг нь намын нэрийн жагсаалтаар сонгодог болох нь зөв гэсэн байр сууриас хандаж холбогдох хуулийн төслийг боловсруулад байгаа юм. 38 гэсэн юм холбогдох төлцөөтэй бай. За намын нэрээр санал хурааж байгаа тэр хэсэг дээр сонгогчийн
одоо дугуйлж байгаа хэсэг бол хоёр төрлийн ач холбогдолтой байна. Нэгдүгээр сонгогч намын спискт одоо намын жагсаалтанд байгаа хүнийг шууд өөрөө дугуйлж эренбэлнэ. Хоёрдугаарт нь бас одоо намын нэрсийн жагсаалтанд байгаа хүнийг эренбэлж байгаагаараа цаанаа бас намд нь давхар санал өгч байгаа гэж бид нар бол ийм одоо томьёоллоор энэ хуулийн төслөө оруулж ирсэн. Хамгийн гол нь 12 оны сонгуулийн хууль бол хамгийн том ноо бол үндсэн хууль зөрчсөнд байгаа юм. Намын нэрээр ороо сууч байгаа. Тэгэхээр бол одоо энэ шинэ сонгуулийн хуулиндаа бол намын нэртэй хамт тэр намаа төлөөлөөд явах хүмүүсийн нэрсийг цуг оруулчмаар байгаа юм. Ингээд профессионалаар шийдчих юмар байгаа юм. За улсын хурал зарим гишүүний өргөн мэдүүлсэн улсын хурлын сонгуулийн тухай хуулийн төслүүдийг хэлэлцгээр тогтоод байна. Тухайн хуулийн төслүүдийн хэлэлцүүлгийн үеэр сонгуулийн тогтолцооноос гадна улсын хурлын болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийг хамттан нэгэн зэрэг зохион байгуулдаг болох хэсэг, саналын хуудсыг автомат систем болон гар аргаар давхар тоолдог болох хэсгээс эхлээд зарим асуудлыг шийдвэрлэв. Одоогоос 1 жилийн өмнө ерөнхийдөө сайхан бэлэг засгийн газрын тэргүүн ажлыг хүлээн авч байлаа. Шийдлийн засгийн газар гэж шинэ засгийн газрыг жилийн өмнө тодорхойлж байсан. За 1 жил гэдэг улс орон огцом өөрчлөгдөх хугацаа биш. Гэхдээ жилийн өмнө ерөнхийдөө сайхан бэлэг ажлан аваад их хурлын чуулганы энэ дээрээс хэлж байсан өнөөдөр хэр биелж байна гэдгийг та бүхэндээ хүргэе. Эдийн засгийн өсөлт 17%-аас 6% болж буурсан гэдэг шалтгаанаар шинжилгээний засгийн газар огцорсон. Монголд эдийн засгийн хямрал болсон, хямрал болоогүй гэдэг маргаантай улс төрийн намууд хоорондоо бүхэл дотрооч учраа үйл ололцсон улс төр жилийн өмнө өрнөж байлаа. 28 дахь ерөнхий сайд улсын хурлаар томилогдож нэгэнт нүүрт болсон хямралыг хүлээн зөвшөөрье. За эдийн засгаа эхний 3 байранд тавьж ажиллая гэдэг ураа гаргаж байлаа. Энэ үгийг ерөнхий сайд сайхан бэлэг улсын хурлын чуулганы эндэр дээрээс хэлж, штабын журмаар шуурхай ажиллах засгийн газар байгуулна гэдгээ амлаж байсан юм а. Шинэ засгийн газрын 3 гол шинж: 1-р дэмжлэгтэй засгийн газар, 2-р шийдлийн засгийн газар, 3-р шуурхай засгийн газар байх болно. Үүний тулд улсын хурлаас улсын хурлд судалтай намуудаас дэмжлэг хүссэн. Их хурал дахь бүх намуудын төлөөлөл сайхан бэлэг сайдын засгийн газарт хамтарсан ч 6 сарын дараа өөр намын сайд нараасаа зам тусгаарласан. Засгийн газар алга ташх шийдвэрүүд тэр бүр гаргаад байхгүй. Олон жил улс төрчгөөс айж барьж авчиж чадаагүй халгаж байсан хэцүү шийдвэрүүдийг гаргаж байж хямралаас гарах хугацааг наашлуулна гэж ерөнхий сайд хэлж байлаа. 1 жилийн өмнө ерөнхий сайдыг томилогдох үед улсын хурлын гишүүд юу хэлж байсан нь бас сони юм а. Сансан бүхнээ гүйцэлдүүлж чадахгүй. Энэ богино хугацаанд 20-30 жилийн гажуудлыг арилгаад идеалны нийгэм байгуулж амжихгүй. Маш хүнд үед өөрөө бол энийг хүлээж авлаа. Нэг бол живн, нэг бол энэний ард гарч чадах юм бол үнэхээр одоо том лидер болж байна. Эдийн засгийн хямралаас гарах ерөнхий сайд сайхан бэлгийн төлөвлөгөө юу байсан бэ? Хувийн хөвшил хөрөнгө босгох бэйл-аут бодлого хэрэгжүүлнэ. Төрийн өмчийг эзэмжүүлнэ. Ингэснээр Сингапурын Temasek маягийн тогтолцоонд шилжинэ. Хувьцаа дивиденд дээр суурилсан баялагын сан байгуулна гэж засгийн газрын тэргүүн маань жилийн өмнө хэлж байжээ. Оюу толгой 5 толгойг яаж хөдөлгөх вэ? Долларын ханш цаашид өсөх үү, буурах уу гэдэг олон асуулт шинэ ерөнхий сайдад хаяглагдаж байлаа. Мөн зарим томоохон төслийг хөдөлгснөөр урьдчилгаа төлбөрийн асуудлыг шийднэ. Ингэснээр Америк долларын ханшны өсөлтийн эсрэг эерэг дохиог зах зээлдээ өгөх юм а. Нөгөө талаас долларын ханшин сар тутам 100 сая долларын дарамт учруулдаг шатгууны импортод яаралтай 2 арга хэмжээ авах шаардлагатай байна. Ирэх 12 сард багтаан Оросын холбооны улсын төв банктай өрөвдлийн swap хэлцэл байгуулна. Нөгөөтэйгөр Оросын холбооны улстай хийх гадаад худалдаагаа өрөвдлөөр хийдэг тогтолцоонд шилжүүлнэ. Оюу толгойн хувьд Дубайд гарын үсэг зурж 2 дахь шатны хөрөнгө оруулалт шийдэгдсэн. Өнөө маргааштай үр дүн гарч долларын ханш буусан зүйл байхгүй байна. 5 толгой гэх мэт мега төслүүд хариуцсан шин сайдын оронтой бий болгосон. Гэсэн ч 5 толгой нэг талдаа гарч шийдэлт хүрээгүй хэвээр 1 жил болжээ. Гэхдээ 1 жилийн хугацаанд шийдсэн асуудал олон байгаа. Шүүхийн шийдвэрээр цуцлагдсан 106 лицензийг олгож эхэлсэн. Энэ бол Монголоос нүүр буруулаад байсан гадны хөрөнгө оруулагчдад таатай дохио болж очсон. Эдийн засгийн элдвэд байдлын тухай хуулийг баталлаа. Үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр 300 тэрбум төгрөгийн зээл олгоод байгаа юм а. Хит бетон, цементийн үйлдвэрүүд ажлаа эхлэхээр болж засгийн газар анхудаа үндэсний компанитай хөрөнгө оруулалтын гэрээ байгууллаа. Засгийн газрын 15 яам, 26 агентлаг засгийн газрын хэрэг эрхлэх газрын оронтойг 15%-аар бууруулах болсон юм а. Америк нэгдсэн улсын мянганы сорилтын сангаас Монгол улсад дахин төсөл хэрэгжүүлэхээр боллоо. Шийдлийн засгийн газрын 1 жилийн ажлыг товч шинжилэхэд ийм байгаа юм а. 1 жил гэдэг их хугацаа биш, гэхдээ бага цагч бас биш юм а. Монгол улс маань 3 сая хүн амтай 10 тэрбум долларын эдийн засагтай улс, бодлогын зөв өөрчлөлт гацсан
болон ганц хоёр асуудлыг байрнаас нь хөдлөхөд хямралт байдлыг эрс өөрчлөх болно гэж ерөнхий сайхан бэлэг 1 жилийн өмнө хэлж байжээ. Эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас манай улсын авилгатай тэмцэх үйл ажиллагаанд үнэлгээ хийжээ. Зүүн Европ, Төв Азийн авилгын зэрэг эсрэг сүлжээ нэгдсэн манай улсын авилгатай тэмцэх үйл ажиллагаанд улс төрийн нөлөө байна гэж үнэлсэн байна. Монгол улс бол 1975 онд авилгын эсрэг хороо байгууллага ажиллаж эхэлсэн Сингапурын жишгээр авилгатай тэмцэх байгууллагынхаа тогтолцоог хийсэн. Хэдийгээр төгс гэж хэлэхгүй ч сонгуулиар улс төрийн шинэ хүчин гарч ирэх тоолонд удирдлагуудыг шинжлэх нь улс төрийн нөлөө гэж үзэж болохоор байна гэж экспертүүд үзэж байлаа. Жишээ нь авилгатай тэмцэх газрын бүтэц ажичдын цалин хөлс зэргийг улсын хурлаараа хилэлцэн баталдаг. Энэ нь улс төрөөс үйл ажиллагаанд нь нөлөө үзүүлж болох сул тал гэж үзэж болохоор байгаа юм а. Мөнтэй адилаар авилгатай тэмцэх үйл ажиллагаанд сөргөөр нөлөөлж байгаа гол асуудлыг өршөөлийн хууль гэж гадны шинжичид дүгнсэн байна. Хэдийгээр ерөнхийлөгч хориг тавьж авилгын төрлийн гэмт хэргийг өршөөлийн хуульд хамруулахгүй гэсэн боловч мөнгө угаах гэмт хэргийг оруулсан нь Монгол улс авилгатайгаа тийм ч сайн тэмцдэггүй юм байна гэх үнэлгээг авчээ. Одоо Монгол улс авилгатай тэмцэх үндэсний стратегийг цаг алдалгүй баталж авилгатай тэмцэх үйл ажиллагааг зохицуулах өндөр түвшний механизмтай болох хэрэгтэй. Жишээ нь авилгатай тэмцэх газар орон нутагт ажиллах салбар нэгжгүй, чадвах нь өөрөө сул байгаа юм. Нөхцөл байдал ийм байгаа ч авилгатай тэмцэх газар сайн ажиллаж байна. Шинжичид тайландаа нэг зүйлийг онцолсон нь хэвлэл мэдээллийн хэрэгслийн эздийн нэрсийг ил тод болох хэрэгтэй гэжээ. Түүнчлэн улс төрийн намуудын санхүүжилтийн хууль тогтоомжийг яаралтай шинжилж, түүн тавигдах хяналтыг сайжруулах хэрэгтэй гэж үзжээ. Эдийн засгийн элдвэд байдлын тухай хууль хэрэгжиж эхэлснээр зөвхөн аж ахуй нэгжүүдэд төдийгүй хувь хүмүүст татврын таатай нөхцөл бүрдэх боломж байна. Хувь хүн өөрийнхөө орлогыг сайн дураар мэдүүлж татвараас чөлөөлөгдөж болохоор байгааг ариун цэцэг Наранбаатар нар сурвалжлаа. Сүрсэн Монгол улсын иргэн бүр татвар төлөгч иргэний орлого татврын бүртгэлийн дэвтэртэй байх ёстой юм байна. Яг ийм дэвтэр цаашдаа таны амьдралд хэрхэн нөлөөлөхийг бид одоо сурвалжлан үзүүлье. Цэнхэр дэвтэр гэж татврынхны хэлж заншсан энэ дэвтрийг иргэд сайн дураараа нээлгдэг. Гэхдээ хүн амын орлогын албан татврын тухай хуулиар Монгол улсын нутаг дэвсгэрээс үүдэлтэй хувь хүний орлогыг энэ дэвтрээр дамжуулан бүртгүүлж татвараа төлж байх ёстой юм байна. Монгол улсад одоо албан татвар ногдох орлого олсон. Эсвэл тийм орлого олоогүй ч гэсэн өөрөөр хэлэх юм бол Монгол улсад албан татвар төлөгчөөр бүртгүүлэх ёстой. Энэ албан татвар төлөгчөөр бүртгүүлэх нь Монгол улсын иргэн, харьяалгүй хүн, оршин суугч бус гэх мэтийн хүмүүс бол албан татвар төлөгч байх ёстой. Өөрөөр хэлэх юм бол орлого олсонд бол албан татвар төлөгч байна гэдэг. Хэдийгээр хуульд ийм залт байгаа ч одоогор хувь хүний орлогын албан татвараа цэнхэр дэвтрээр баталгаажуулдаг иргэн ховор байдаг байна. Манай Чингэлэг дургийн татврын хэлцэд бүртгэлтэй нийт давхарцсан тоогоор 57 мянган орчим татвар төлөгч байдаг юм. За үүнээс цэнхэр дэвтэр буюу татвар төлөгч иргэний орлого татвар бүртгэлийн дэвтрээр татрын тооцоо их 9 мянган орчим иргэн байгаа. За үүнээс одоо татрын ерхий хуульд заасны дагуу татрын хөнгөлжлөлт эдэлж байгаа 3500 орчим иргэн одоо өнгөрсөн 2014 онд хөнгөлтөнд ороод тайлан балансаа өгөөд тооцоо хийсэн байна. Албан байгууллагт ажилладаг нийгмийн даатгалаараа цалингийн орлогоос орлогын албан татвар төлдөгч татварын янз бүрийн хөнгөлөлт буцаалт хийлгэхийн тулд цэнхэр дэвтрийг зайлшгүй нээлгсэн байх шаардлагатай байдаг. Энэ цэнхэр дэвтэрт үйл ажиллагааны орлого, суглаа, тоглоомноос хоцсон орлого, ажлаас гадуурх орлого, түүнчлэн урлаг, спортын зохиолчд гэгчлэн орлого нь аж ахуй нэгждэр бүртгэгддэггүй иргэд бүх төрлийн орлогоо мэдүүлж татвараа төлөх боломжтой юм байна. Татвар төлөгч албан татвар төлөгчөөр бүртгэгдээд ингээд татвараа төлж явснараа тухайн хүн маань хуульд заасан тодорхой хөнгөлт чөлөөлтүүдийг эдлэх боломжтой болж байгаа. За өөрөөр хэлэх юм бол одоо нөгөө орон сууц худалдаж авсан бол одоо татврын одоо чөлөөлт эдэлж идэг. За мөн одоо хүүхдэн сургуульд сураад сургалтын төлбөр төлсөн бол мөн сургалтын төлбөрийн чөлөөлтийг бас эдэлж идэг тийм ээ. Иймэрхүү хуульд заасан хөнгөлт чөлөөлтүүдийг эдлэх бүрэн боломж байгаад идэг. Хэрвээ хувь хүн орлогоо бүртгүүлж татвараа төлөөгүй бол хуулийн өмнө хариуцлага хүлээнэ. Татвараас нууцлж байгаа орлогыг тань хөндлөнгийн хэн нэгэн татврынханд мэдээлэл өгөхөд л шалгалт хийх бүрэн эрх нь татврын байцаагчдад нээлттэй байдаг байна. Одоо хувь хүн маань татвар төлөгчөөр бүртгүүлээгүй байж байгаа, татвараа төлөөгүй байж байгаад ингээд ялцлалтанд орох юм бол
эргээд одоо тэр өнгөрсөн хугацааных нь тэр олсон орлого дээр нөхөн татвар ногдуулаад алтан торгуул хүү тооцоод ингээд нэлээд том эрсдэл хүлээж байгаа. Ийм эрсдлээ хааж улс орондоо татвар төлөгч гэх хүндэтгэлийг хүлээж явахын тулд ердөө 500 төгрөгөөр цэнхэр дэвтэр авч жилдээ нэг удаа тайлан гаргаж өгөхөд л хангалттай. Үгээр зогсохгүй эдийн засгийн ил тод байдлын тухай хуулийн дагуу иргэн та 2015 оны 4-р сараас өмнө олсон орлогоо 2015 оны 12 сарын 30-наас өмнө мэдүүлж амжих юм бол бүх төрлийн торгуул шийтгэлээс чөлөөлөгдөж зогсохгүй үндсэн оногдох татвараас ч чөлөөлөгдөж болно гэж татварын ерөнхий газраас мэдээлж байсан юм а. 3 дахь жилдийн улам жил болгон зохион байгуулж байгаа Улаанбаатарт үйлдвэрлэл үзэсгэлэн худалдаа Мишель Экспотууд нээлттэйлээ. Үзэсгэлэн худалдаанд 130 гаруй үндэсний үйлдвэрлэгчийн 58 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн худалдаалагдаж байна. Хэрэглэгчдэд үндэсний үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрийнх нь үнээр авах боломжийг мөн бүрдүүлсэн байна. Солонгост ажиллаж байсан хэсэг залуус нээлж суран бүсний үйлдвэр байгуулсан байна. 5 хүнийг ажлын байраар хангасан кажууг үйлдвэр бүснийхээ толийг үлзээ нацагд орж төмөн насан хийгэр чимгэлсэн нь орчин үеийн хэв маягийг үндэсний онцлогтой хослуулсан өвөрмөц шийдэл болсон байна. Үзэсгэлэн худалдаанд оролцсноор хагас сард борлуулах бараагаа 3 өдөрт дуусгадаг гэж тэд ярьлаа. Мишель Экспо тий. Ер нь байн оролцоод байхад хөнгөлтүүдийг бас эзлүүлдэг байгаа. Тий. Ер нь ойрын цай дэлхийн хэмжээнд хүртэл явуулна гэсэн зорилготой. Харин энэ бол аль хэдийн хилийн чандад өөрсдийгөө таниулж чадсан Дэлбакс цүнхний үйлдвэрийн бүтээгдэхүүн. Өнгөрсөн жил болсон ITB Берлин үзэсгэлэн худалдааны зочдын бэлгээр тус үйлдвэрийн бүтээгдэхүүн сонгогдсон байна. Үзэсгэлэн худалдаа бүр үйлдвэрлэгчдэд шинэ боломж нээж түншлэх боломжийг олгодог. Өнгөрсөн үзэсгэлэнгийн үеэр л хийхэд цүнх үйлдвэрлэх арьс шир авах дотоодын үйлдвэрлэгчтэй танилцсан гэж байна. Нэг үзэсгэлэн дээр 3 худалдаачинтай бид нар харилцаж чадсанараа одоо үзэсгэлэнгийн маань гол ач холбогдол болж өгдөг. Казахстан руу гардаг, Хятад руу гарахаар үзэж байна. Хятадын зах зээлд болохоор төсөлд хамрагдаж гарч байгаа. Тэгээд евро гарч байгаа. Оросын зах зээл рүү бас гардаг тийм. Энэ бол хөл дээрээ тогтсон үйлдвэрүүд үзэсгэлэн худалдаанаас хүлээдэг үр дүн. Харин Дархуул аймгийн Мишель хоримтлалын бүлгийн хувьд 40-оос дээш насны эмэгтэйчүүд нийлж зөгийг үржүүлж жимсгэн тариалан өөрсдийнхөө үйлдвэрлэсэн эко хүнсээр оролцож байна. Тэд Улаанбаатар хот дахь байнгын хэрэглэгчдийнхээ тоог нэмэгдүүлэхийг зорж байгаа гэлээ. Дахныхаа хүмүүст үйлчлээ зогсохгүй бас Улаанбаатар хотынхаа хүмүүст бас ингээд үйлчлэхэд надад бас өшөө илүү үр дүнтэй ингээд бизнес маань цааш хөгжих өшөө даваа тал нэмэгдэж байгаа юм аа. 3 дахь жилдээ уламжлал болгон зохион байгуулж байгаа энэ үзэсгэлэн худалдаанд нийт 729 аж ахуйн нэгж оролцож бүтээгдэхүүнээ борлуулсан байдаг. Мишель Экспогийн худалдааны танхимд 3 өдөр үргэлжлэх үзэсгэлэн худалдаанд ашиглаж байгаа лангуу павильонуудын түрээсийг жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг дэмжих төвөөс хөнгөлсөн байна. Ер нь бид нэг Парис гэдээ бодохоор тэр цамхгаар нь төсөөсөн бэлэг дурсгалын зүйл аваад тэрнтэй яг адилхан бэлэг дурсгалын бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн дунд би Улаанбаатарын бэлэгдлийг хийгээч гэсэн юм уриалгыг гаргасан байгаа. Тэр Улаанбаатарын бэлэгдлийг харсан хүн болгон Монгол улсад очсон байна, Улаанбаатарт очсон байна гэж ийм илэрхийлэл нь төгсөх хэвээр гэсэн ийм л асуудлыг энэ жил онцлог болгон тавьж байгаа да. Улаанбаатарт үйлдвэрлэв 2015 үзэсгэлэнд оролцсон 130 гаруй үндэсний үйлдвэрлэгчээ 9 номинацаар шалгаруулж шилдэгүүдийг нь тодруулах юм байна. Мөн үйлдвэрлэл эрхлэгчдэд зориулсан төслийн сургалт, үйлдвэрийн менежментийн сургалт дэгч үн төлбөргүй зохион байгуулахар болжээ. Үндэсний үйлдвэрлэгчид дэлхийн стандартад эзэн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж чадаж байгаагаа Улаанбаатарт үйлдвэрлэл Экспо дэлгэн танилцуулж байгаа бол манай улсын хүнсний ууган үйлдвэрүүдийн нэг Махимс компанич аль ч улсын хэрэглэгчдийн шаардлагад нийцэх махан бүтээгдэхүүн үйлдвэрлэж чадна гэдгийг харуулах өдрөлгийг зохион байгууллаа. Энэ жил манай улс урд төрш рүү 64 мянган тонн мах экспортлохоор болсон. Цаашдаа энэ тоог улам нэмэгдүүлэх сонирхол манай улсын талд байгаа. Гэхдээ худалдаа өгч орнуудын хувьд боловсруулалтын чанар стандарт эрүүл аюулгүй баталгааг шаардаж байгаа. Шаан болон бэлэн бүтээгдэхүүн бол лабораторийн маш нарийн хяналтанд орох ёстой. Манайх бол том лабораторийн маш нарийн хяналтаар бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж гаргаж өдөр болгон цаг тутам хянжээдэг. Технологи бол энэ байнга нарийн мөрддөг ийм л үйлдвэр. Манайх бол нэг хоногт бол үндсэндээ 2000 тонн 2000 богмал нэг 400 гаруй өхөр нядлах ийм хүчин чадалтай үйлдвэр.
Махимпекс компаниас зохион байгуулсан Монгол махаар дэлхийд дайлын өдөрлөгийн үеэр урд туршид махан бүтээгдэхүүнний бизнес эрхэлдэг аж ахуйн нэгжийн төлөөлөлд ирсэн байлаа. Манай компанийн хувьд Махимпекс компанитай хамтарч ажиллах сонирхол байгаа. Энэ талаар ямар боломж байна вэ гэдгийг судлах, мөн бэлтгэл ажлыг хангах зорилгоор ирсэн. Үйлдвэрийн орчин нөхцөлийг харж бүтээгдэхүүнтэй танилцсанаар цаашид Монголын компаниудтай түншлэг ихтгэл төрж байгааг урд туршийн худалдаа авагчид хэлж байлаа. Гэхдээ өөрийн улсын хяналтын байгууллагын дүгнэлтэнд үндэслэн хамтран ажиллах эсхийг шийддэг журамтай байна. Эхний ээлжинд мэдээж Монгол ханын компани бол өөрийн үйл ажиллагаа юм аа. Тэгээ компани гэрчлэгээ бүх юм тэгээд албасаар экспортлыг эрхээ авцсан. Засгийн одоо яамнаас бол эрхээ авцсан. Тэгээд мэдээчлээ шалгалт орсон шүү дээ. Нэг хажтын энэ хариуч хөрийнхээ шалгалт орсон шүү дээ. Тэгээд тэр бүх шалгалтаар амжицсан. Тэгээд бичгийн баримтаа бүрдүүлэлт өгөн да. Манай улс 50 сая гаруй малтай. Гэхдээ цэвэр эко тижэл хэрэгэлдэг бэлчээрийн малын мах гэдэг онцлогоо бид брэнд болгон сурталчлах хэрэгтэй гэж өдөрлөгийн үеэр Махимпекс компани удирдлагууд онцолж байлаа. Нийслэлийн ерөнхий боловсролын зарим сургуулийн барилгад өргөдгөлийн ажил хийгдэж дууслаа. Өнөөдөр Сүхбаатар дүүрэн ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийн өргөдгөл ашиглалтанд орлоо. За ингэснээр 3 ээлжээр хичээлэгтэн тулаад байсан сургууль ачаалгүй ажиллах боломж бүрдэж байна. 1978 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа ерөнхий боловсролын 2 дугаар сургуульд энэ хичээлийн жил 2560 хүүхэд суралцж байна. Хичээлийн хуучин байранд 1200 хүүхэд хичээлэх боломжтой ч сүүлийн жилүүдэд ачааллаа хэтрүүлэн ажиллаж байсан. Харин өнөөдөр сургуулийн барилгыг өргөдгснөөр 880 хүүхэд шинэ хичээлийн байранд суралцах боломж бүрдэж байна. Бидний хувьд бол боловсролын чанарын шинжилгээг эрчимжүүлэх, ялангуяа бага боловсролд цөм хөтөлбөрийн агуулгыг эрчимтэй хэрэгжүүлэх, суурь боловсролд энэ хичээлийн жилээс цөм хөтөлбөр хэрэгжиж байгаа. Тэгээ энэтэй холбогдуулаад бас сургалтын орчин сайжирч байгаа. Багш нарын маань бас ажиллах таатай орчин нөхцөл бэлдэж байна. Дээрээс нь эцэг их олон нийтийн хамтын үйл ажиллагаас ачиж хичээлийн шинэ байртай болсноор бол сургалтын чанарт бол нэлээд ахиц гарна гэж бодож байна. Анги сайхандаа зөвлөдөө юм марсурж байгаа болохоор маш их баяртай байна. 2 дугаар сургуулийн барилгын өргөдгөлийг нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар 2 тэрбум төгрөгөөр барьжээ. Хариуг ажлыг машин механик компани энэ оны 5 сараас эхлүүлж хугацаанаас 10 хоногийн өмнө ажлаа бүрэн дуусгажээ. Ерөнхийдөө бараг нэг ширээн дээр 3 хүүхэд суух. Зарим тохиолдолд суудаг байсан шүү дээ. Тэгээд одоо бол хүүхдийн анги танхимын хүрэлцээ бол маш сайжирсан. Өргөдгөл нэгдэг багт ерөнхийдөө дунд ангитайгаа урд тэгэл ер нь боломжоор л хичээлж байсан. Уртлын анги танхим тэгээд тэр нөгөө под групп хичээлэх ангилны танхим бас байхгүй бас хэцүү хүндрэлтэй байсан. Одоо бол бүх анги танхим ер нь хангалттай болсон. Хүүхэд бүртэй ажиллах, хүүхэд бүрийн авиасыг хөгжүүлэх, багш хүүхэд бүрийг одоо хөгжүүлэх тал дээр анхаарч ажиллахад одоо орчин маш хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ орчин бүрдүүлэлт их сайн байгаа учраас манай сургууль өнөөдөр хүүхдүүдийн маань одоо сурлагын үр дүнтэй ахиц төвшингийн дээшлүүлж ажиллаж байгаа. Тэгээ багш нар ч гэсэн одоо ийм орчинд бол мэдээж үр бүтээлтэй сайн ажиллаж одоо чадварлаг одоо сурагч одоо суралцуулахад одоо бэлэн байгаа. Сургуулийн багш сурагчид 5 дахь шинэ хичээлийн байртай болсондоо баяртай байлаа. Эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн няраа судлалын тасгийг шинжилэн тогтчулж, орчин үеийн стандартад хангасан тоног төхөөрөмжүүдээр бүрэн тонолжээ. Олон улсын болон бизнесийн байгууллага, хувь хүмүүсийн хань дүү дэмжлэх, за эмч ажилчдын одоо хамтын хүчин шармаалтын үр дүнд энэ ажлыг хийсэн байна. Дотоод төрсөн болон зүрхний эмгэгтэй хүндрэлтэй төрсөн няраа хүүхдүүдэд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн няраа судлалын тасгийнхан эмнэлгийн тусламж үзүүлж ажилладаг. Энэ тасаг 1987 онд ашиглалтанд орсноос хойш урсгал засвар хийх төдийхнөр тогтчлолтондоо анхаардаг байсан бол одоо олон улсын жишгт нийцсэн дотоод зохион байгуулалттай болж шаардлагатай тоног төхөөрөмжөөр бүрэн хангагдсан байна. Орчин үеийн амьсгалын аппарат 2005 оны дараагрын ийм шинэ үеийн маркийн 5 аппарат мөн Philips-ийн амьсгалын мониторууд бол 5 ширхэг ирсэн байгаа. Ирэх 2016 онд бол бид нэр энэ эрүүл мэндийн үйлчлэгийг сайжруулахыг бол голомтойгоо бодлогын төсөлж авч үзээд ер нь дараагийн хэд хэдэн эмнэлгүүд дээр энэ мэтчлийн ажлыг ингээд бодитоор хэрэгжүүлэхэд төлөвлөж байна. Улс орны эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа энэ цаг үед зарим нэг нийгмийн шин чанартай шаардлагатай санхүүжилтийг иргэд байгууллагууд нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хэрэгжүүлж байна. Энэ нь хямралын хүнд үеийг даван туулахад маш чухал үйлдэл гэдгийг Нэран тасгийн нээлтэнд өргөдсөн зочид дүгнэн хэлж байлаа. Одоо гадаад мэдээ танилцуулъя.
Египтийн засгийн газар хойд бүс нутагта цөмийн эрчим хүчний сахилгын станц байгуулахад Оросын холбооны улстай хамтран ажиллахаар боллоо. Өчигдөр хоёр орны засгийн газар Каир хотноо цөмийн эрчим хүчний сахилгын станц байгуулах төсөлд хамтран ажиллах тухай гэрээ байгуулсан байна. Гэрээнд гарын үсэг зурх ёслолд Египтийн ерөнхийлөгч Абдел Фатах аль-Сиси оролцжээ. Энэхүү хамтын гэрээний дагуу Оросын холбооны улсын төрийн мэдлийн компани эх 12 жилийн хугацаанд газар дундын тэнгисийн эрэгт Даба хотод 4 реактортай цөмийн эрчим хүчний станц барих бүтээн босгалтын ажлыг гүйцэтгэх юм а. Мөн Оросын холбооны улсын засгийн газар цөмийн станцын бүтээн босгалтын зардлыг зээлүүлэх зарчмаар дааж Египт улс тус зээлийг 35 жилийн хугацаанд төлж барагдуулах юм байна. Хүү ам нь 90 сая төгрөг газрын тос олборлолт нь эрчимтэй буурч байгаа Египт улс эрчим хүчний хомсдолтой тулгарч байгаа юм а. Иймд цөмийн эрчим хүчний анхны станцаа байгуулах нь Египтийн ард түмний хувьд олон жилийн мөрөөдөл байж ирсэн гэдгийг ерөнхийлөгч аль-Сиси тэмдэглэжээ. Мөн тэрээр цөмийн эрчим хүчийг зөвхөн эрчим хүчтэй дамжуулах энхийн зориулалтаар байгуулна гэдгээ ч цохон тэмдэглэсэн байна. Египтэнд 1950 оноос хойш цөмийн эрчим хүчний станцтай болох асуудлыг ярьсан ч Израиль улстай хийсэн дайн Чернобылийн цөмийн гамшиг зэргээс үүдээд өнөөдрийг хүрчээ. Өнөөдөр булангийн газрын тос олборлогч улс орнууд болон Турк улсад цөмийн эрчим хүчний станц байгуулах төслийг хэрэгжүүлэхийн төлөө олон компани өрсөлдөж байна. Гэхдээ Египт Оросын компаниуд хамтран ажиллахаар ингэж гэрээ байгуулсан нь хоёр орны харилцаа өргөжин дэлснийг гэрчилж байгаа нэг үзүүлэлт юм а. Мөн бүгд найрамд Хятад ард улс Оросын холбооноосаас олон үйлдэлтэй богино хугацаанд маневр хийх хүчин чадалтай Су-35 сөнөөгч онгоц 24 ширхгийг худалдан авахар 2 тэрбум Америк долларын өртөвхийг гэрээнд гаргаж үзүүлжээ. Ингэснээр Хятад улс Оросын холбооны улсын Су-35 бөмбөгдөгч онгоцны анхны гадаа захиалагч нь болж байна. Оросын холбооны улсын төрийн мэдлийн Ростех компани Су-35 сөнөөгч онгоцыг Хятадын зах зээлд гаргах талаар 2008 оноос хойш хилэлцээ хийсний дүнд өчигдөр гэрээнд хүрчээ. Хос хөдөлгүүртэй 4-р үеийн Су-35 онгоц нь 30 мм их буугаар тоноглогдсон. Цагт 2500 км хүртэл хурдлах, мөн нэг удаагийн нисэлгээр 3400 км зам туулах чадвартайгаас гадна удирдлагатай болон удирдлагагүй пуужин тесрэх бөмбөг тээх хүчин чадалтай юм байна. Тус онгоцны нэг бүрийн өртөг 83 сая Америк доллар, нийт өртөг нь 2 тэрбум Америк доллар болж байна. Оросын холбооны улсаас зэвсэг худалдан авдаг орнуудын эхний 5-д бүгд найрамд Хятад ард улс багтдаг. Бээжин Оросын холбооны улсаас нисэх онгоцны хөдөлгүүр, шумбагч онгоц болон газар агаар ангиллын пуужин зэрэг цэрэг армийн өндөр технологи зэвсэг худалдан авдаг юм а. Хятад улс нь худалдан авсан Су-35 загварын онгоцоо ашиглаад олон улс оронтой газар нутгийн маргаантай дорнод болон өмнөд Хятадын тэнгист ноёрхлоо тогтоохыг оролдож магадгүй гэж ажиглагчид дүгнэж байгаа юм байна. Ер нь Оросоос хүчин чадал өндөртэй зэр зэвсэг худалдан авснаар Хятадын агаарын цэргийн хүчин бүс нутагтаа тэргүүлэх хандлагатай байна. Бээжин Москватай зэр зэвсэг техник худалдан авахаар 2 тэрбум Америк долларын гэрээ байгуулсан нь энэ хоёр гүрний батлан хамгаалах салбарын хамтын ажиллагаа өндөр түвшинд хүрснийг илтгэж байна. Мянмарын сөрөг хүчний өдөрдөгч Аун Сан Су Чигийн төрийн эрх мэдэл шийдвэрлэх асуудлаар ерөнхийлөгч Тэн Сэнтэй хийх яриа хэлцээ эх сар хүртэл хойшлогдож магадгүй хүрчээ. Учир нь Мянмарын ерөнхийлөгч сонгуулийн дүнг бүрэн гараагүй байгаа нөхцөлд сөрөг хүчинтэйгээ яриа хэлцээ хийхгүй гэсэн байр суурьтай байна. Сөрөг хүчний удирдагч Аун Сан Су Чи энэ сарын 8-нд болсон бүх нийтийн сонгуульд нам нь үнэмлэхүй ялалт байгуулсны дараа ерөнхийлөгч армийн эрх баригчид болон парламентын 2 танхимын дарга нарт захидал илгээсэн юм а. Тэрээр захидалда төрийн эрх мэдлийг тайван замаар шилжүүлэх тухай яриа хэлэлцээг энэ 7 хоногийн ихээр зохион байгуулахыг эрх баригчдаасаа хүссэн байна. Өчигдөр Мянмарын парламентын доод танхимын дарга Швэ Мэн Су Чиг нийслэл хотноо хүлээн авч уулзахдаа сонгуулийн үр дүнд үндэслэн шинэ парламентыг ойрын хугацаанд бүрдүүлэхэд хамтран ажиллахаа амласан ч ерөнхийлөгч Тэн Сэнтэй хийх яриа хэлэлцээ энэ 7 хоногт болохгүйг мэдэгджээ. Ерөнхийлөгчийн ажлын албанаас сонгуулийн үр дүн бүрэн гараагүй байгаатай холбогдуулан уулзалтыг эх сард зохион байгуулахаар хойшлуулж магадгүй тухай мэдээлжээ. За өнгөрсөн 7 хоногт Мянмарын ерөнхийлөгч Тэн Сэн төрийн эрх мэдлийг тайван замаар шилжүүлэхэд хамтран ажиллахаа амлаж Аун Сан Су Читэй яриа хэлэлцээ хийхэд бэлэн байгаа гэдгээ илэрхийлсэн. Нобелийн их тайвны шагналтан арчлалын төлөө тэмцэгч Аун Сан Су Чи сонгуульд үнэмлэхүй ялалт байгуулсан ийм үед одоогийн засгийн газар нь төрийн эрх мэдлийг тайван замаар шилжүүлэх хэсгийг ажиглахыг гадны улс орнуудын элчин сайдуудаас хүссэн байна. Тэрээр өчигдөр нийслэл хотноо Америк нэгдсэн улс, Япон зэрэг 40 гаруй орны элчин сайд дипломат төлөөлөгчдтэй уулзалт хийжээ. Суучигийн хувьд үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулах талаар цэргийн эрх мэдэлтнүүдтэйгээ яриа хэлэлцээ хийх сонирхолтой байгаа. За тус улсын одоогийн үндсэн хуулиар парламентын суудлын 4/1 нь цэргийнхний мэдэлд байхыг зөвшөөрдөг юм а. Одоо та бүхэн спортын үйл явдлын мэдээг хүлээн авна уу?